Үзэгчдийнхээ өнөөдрийн амар амгалан гялтхий шатал хизээс бэлтгэн хөрөгдөг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар үзэгчдэд хүрэхэд бэлэнмасан байна. Анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Хүн нам гишүүдэд эсүүлэх үйл ажиллагаа дарханд зохион байгуулагдлаа. Дархны хүн намын хорооны дараагаар Улсын хурлын гишүүн Ганбаатарын орон нутгийн төх төлөөлөгч Отгон Батар ажиллах бол Улсын хурлын гишүүн Ганбаатар хүн намд эсэж байгаа илэрхийлж намын батламжаа гарт авлаа. За дархны хүн намынхаа олон одоо иргэд хөдөлмөрчүүд намайг дэмжиж хайрлаж байсан олон хүмүүстэй би бас зөвлөлдсөн. За бүгдээрээ за Ганбаатараа 4 жил ч бол одоо бейдагчийнхаа үргээ гүйцэтгэж бас үнэхээр одоо бас дахиад бейдагчаараа нэр дэвсэн гэсэндээ нүртэй байна. Чамайг би дэмжиж байгаа. Ингээд цаашид өөрийнхөө туршлаг олж авсан нэг мэдлэгээ олон олон Монголын төлөө дарханчуудын төлөө зүтгэе гэж байгаа хүмүүст тусдын болж одоо бас олоола хамтаараа бодтой үр дүн гаргахын төлөө ажиллаа гэдэг ийм зүйлийг бас олон одоо ялангуяа ахмадууд маань надад хэлж байсан. Ингээд өнөөдөр хөдөлмөрийн үндэсний намын гишүүнээр ирсэн орохдоо дархуул аймагаасаа би бас одоо ирсэн орж байна. Дарханчууд нь сайхан хүлээж авч байна. Хөдөлмөрийн үндэсний намын дархны энэхүү одоо салбар хорооны хамт олон намайг их одоо итгэл найдвар хүлээлгэсэн учраас би улам их цаашаа дарханчуудынхаа төлөө, монголчуудынхаа төлөө улам их хүч зүтгэж ажиллана. Ягаад хүн намын хүн нам гэж? Ямар ч байсан манай өнөөдөр 25 жил Монгол орны минь ямар болгосныг та нар мэдж байгаа. Магадгүй би ингээд бие даагчаараа цаашаа дахиад 4 жил ажиллаж болно. Бодтой үр дүн гаргахын тулд манангийн энэхүү Монгол оронд минь тариад байгаа энэ гайг байхгүй болгоё гэвэл Монголын төлөө гэж байгаа хүмүүс нийлж хүчээ нийлүүлэх л ёстой. Үүн утгаараа шинэ гарч ирж байгаа шинэ одоо хүч, шинэ хүмүүс, шинэ бодол, шинэ төлөвлөгөө, шинэ үр дүн Монголд хэрэгтэй байгаа. Энэ утгаараа хөдөлмөрийн үндэсний намыг би сонглоо. Хүнд хүн хэрэгтэй, төрд бүрч хэрэгтэй. Дарханчуудад маань шинэ хүч, шинэ бодлого яалтчих хэрэгтэй байгаа. За баярлалаа. Ингээ би залуу хүний үед өнөөдөр ингээ улс төрийн бас томоохон хэмжээний амжилттай юм шийдвэр гаргаж чадах баяртай байна. Тэгээд би Дархуул аймагтаа сүүлийн 3-4 жилийн хугацаанд ажиллаж Дархуул аймгийнхаа улс төрийн болоод нэг юм хөл амьдрал ямар ч байсан тодорхой хэмжээний оролцоотой явсан. Тэгээд өнөөдөр Дархуул аймгийн хэмжээнд улс төрийн болоод ер нь бүх талаараа бол нэгэн тийм асуудалтай байгаа. Хэл ам олцохгүй, хурал хугалаа хийж чадахгүй ийм асуудалтай байгаа үед энэ үл аа дүр бүгд мэдчихэж байгаа. Тийм учраас бидний зүгээс бидний шинэ үеийн дараачууд гэх юм бол манай хөдөлмөрийн үндэсний намыг бол улсын хэмжээний ер нь цэвэр гэсэн бүх хүмүүсээр сонгож байгаа. Гадаад талаас босоор ирсэн өндөр улсын залуучууд хөдөлмөрийн үндэсээр сонгож байгааг бол хүмүүс мэдчихэж байгаа хаа. Дархуул аймагтаа згснэдээ бас мэдээж одоо аль нэгэн нам байгаагүй цэвэр иймэрхүү олон залуучууд бол хөдөлмөрийн үндэсний намд ирсэнэ гэдэг зүйлийг бид байнга хэлж байгаа. Тэгээд он гараад бид нар бол гишүүнчлэгийн давалгааг болоод намынхаа мөрийн хөтөлбөр намынхаа бодлогыг бол ард иргэдэд дэлгэрэнгүй танилцуулга явуунаа. Дараагийн мэдээ. Дархуул аймгийн улаан загалмай хороо хүмүүнлэхийн үлсийг түгээн дэлгэрүүлэхэд хувь нэмрээ оруулдаг. Улаан загалмай хорооны үлсийг дэлгэрүүлэхэд гар бие оролцдог сайн дурын идэвхтнүүдийн шинэ жилийг зохион байгууллаа. Улаан загалмай хороо 2015 оны хувьд сайн дурын идэвхтийн хөгжлийг дэмжих жил болгон Монгол Улсын хэмжээнд зарласантай холбогдуулан Дархуул аймгийн улаан загалмай хороо 3 үе шаттайгаар болцсод уралдааны сайн дурынхаа идэвхтнүүдийн дунд зохион байгуулсан байна. За эдгээр ажлууд нь амжилттай зохио явуугдсан бөгөөд энэ амжилтын үр дүнд 2015 онд Дархуул аймгийн улаан загалмай хороо сайн дурын идэвхтнүүдийн менежментээр Монгол Улсын хэмжээнд шилтгэн шилтгэр шалгарсан бөгөөд за энэхүү амжилтаараа сайн дурын идэвхтнүүд энэ оныхаа амжилтаа тэмдэглэж байна. Энэхүү баярын үеэр Өнөөдөр бид нар сайн дурын идэвхтнүүд, ивэнтгч онцгой гишүүд, улаан залмаач хүмүүлгийн байгууллагын хамт олон нэгдсэн одоо шинэ жилийнхэн ёслолын үйл ажиллагаа зохион байгуулж байна. За өнөөдөр бид нар сайн дурын идэвхтүүдийн дунд зарласан бодлогын уралдаан болон улаан залмаа хүмүүлгийн үйл ажиллагааг түгээн дэлгэрүүлэхэд хувийн нэмэр оруулсан одоо 5 оны шилдэгээ одоо онцолж өргөмжлөл гаргууллаа. Мөн одоо энэ үеэр Монголын улаан загалмай нийгмийн эвэнтгч онцгой гишүүдээр элсэж байгаа гишүүдийн бас мөн гишүүдийн игнийг өрөг төссөн гишүүд элсүүлэх үйл ажиллагааг бас зохион байгуулж байна. За мөн одоо Монголын улаан загалмай нийгмийн үндсэн хөтөлбөрүүдийн чиглэлээр ялангуяа халамж үйлчлэгээний чиглэлээр Дархуул аймагт Улаан загалмай хороо шаа телевиз хамтарч сэтгэлийн дэм одоо энэ аяныг 2 удаагаа одоо зохион байгуулж байна. Энэ дээр үнэхээр одоо энэ шаа телевиз маань хэвэл мэдээллийнхэн одоо нийгмийн хариуцлагыг ухамсарлаж энд улаан загалмай хүмүүлгийн ажлыг түгээн дэлгэрүүлэхэд томоохон одоо хувь нэмэр оруулсан байна. Энэ явдал одоо шин шаа телевиз хамт олондоо шинэ онд нь ажлын амжилт эрүүлэг сайн сайхан бүгнийг улаан загалмай хорооны хамт олонны өмнөөс үсэн өрөө
За ийхүү ололт амжилт аримтай улаан загламаа хороо шинэ жилийнхээ баярын арга хэмжээний үеэр за шилдэг баг хамт олон болон за шилдэгийн шилдгүүдэд тодруулж урамшуулж шагнасан юм а. 2015 онд ажиллаж өгнүүлж байгаадаа маш их баяртай. Манай баг хамт олон одоо 2015 оны шилдэг баг хамт олон болсон байгаа. Ингээд энэ баг хамт олыг бүрдүүлнэ гэдэг бол бас их ажил шаардсан. Баг хамт олны бүрэлдэхүүн манай баг хамт олон чинь нэгтгэл нэг санаатай байж энэ баг хамт олыг бүрдүүлдэг байгаа. Ингээд манайх бол одоо би бол одоо өөрөө ингээд улаан загалмаар сайн дээр эдгээр 7-р жилдээ ажиллаж байна. Энэ манай баг хамт олон болоод их нэг нэгдэж сайн сэтгэлтэй. Тэгээд ер нь нэг хүн болоод одоо 3 сайн дөр нэг хүн одоо 3 хүн халамжтай байгаа. Нэг удаа очиход одоо жилдээ 365 удаа одоо тэр айлаа очиж үйлчлдэг байгаа. Энэ бүх үзүүлэлт мөн ингээд баг хамт олонны ажил хэрэгцэн бол бас ингээд одоо улаан загалмаагаас зохиогдож байгаа. Одоо ингээд одоо сайн үйлсийн аян мөн одоо ингээд бүх төрлийн яг энэ шиг ажил бол бүгд ингэж хамрагдсныхаа үндсэндээ одоо энэ амжилттай төрсөн байна гэж бодож байна. Сайн дүр идэгдэн. Үнийгээ би одоо энэ сэтгэлээс бодож энд би онцгой гэж юу. Би одоо зорилт үгийн өсөлтөд одоо тусгаараа би сэтгэл хангалуун бахархаж явдаг. Үүнд минь үнэж удаан цагаан хороноос намайг одоо оны шилдэг хандимлагч шалгуулсан би үнээр чи сэтгэлээсээ баяртай байна. Олон улсын улаан цагламаа улаан хөрөнгө сарын хөдөлгөөний үндсэн 7 зарчмын дагуу хүмүүлгийн үйлсэд оруулсан онцгой хувийн нэмрийг тань өндрөөр үнэлж Монголын улаан загламаа нийгэмлэгийн нэгүүлсэл алтан медалаар шагнав. Монголын улаан загламаа нийгэмлэгийн ерөнхий дарын бичгийн дарга болон 2015 оны 12 сарын 29 гэсэн шагналыг манай Монголын улаан загламаа нийгэмлэгийн ивэнт тэгш онцгой гишүүн дахин улс ангийн саад лизээ сэтгүүлч нэгүүлсэл медальтай. Үнтэй санаа төвлөлт боллоо. Энэ шагналыг авах гэж бодсонгүй. Шагнал авахын төлөө би сайн сайхны үйл хийх юм аа. Та бүхэн тэр байж ороо. Нийгэмдээ тусдаа шаардлагатай хүмүүс тусдаа гэдэг зүйлийг хэлдэг. 2014 оноос эхлээд өөрөө би санаачлаа сэтгэлийн дэм гэдэг нэвтрүүлгийг хийж хэлсэн байгаа. Сэтгэлийн дэм нэвтрүүлгээ би 2014 оноос хойш өргөжүүлээд сэтгэлийн дэм аян болгосон. Энэ аяныг хамгийн их дэмжиж оролцсон, энэ аяныг эхлүүлэхэд намайг дэмжсэн хүмүүс болоод байгууллага нь мэдээж та бүхэн Улаан Залмаа хороо аймгийн хот байдлаар Улаан Залмаа хороо ноо маш их дэмжсэн. Тэгээд бид бүхэн дөрв компани юм уу? Манай сайн дурынхан мэдж байгаа. 10 мөрөнд туслаа түүнийхээ 2 айлын бид нар зорилт нэвтрүүлэг болгоод телевизрээ гаргасан байгаа. Бид нар чадахч нэгээрээ тусалсан. Бид нар хизээч гүнд буян болчоод харим нэгдэхгүй. Дандаа харим нэгдэхгүй буяндууд шүү таав. Энэ бол таав үгийн маань дэмжлэгээр надад ирсэн шагналчуд гэж хэлээр байна. 2015 онд бид бүгд өшөө басны зүйл хийж өгсөн байгаа. Энд байгаа таны өвч маань бас гардаж оролцсон байгаа. Урдуурагийн иргэн 28 жил бүрэн хараагүй яваа. Дэмсэр багта бид бүгд 4-6-гийн харьцаатай өвлийн дулаахан байшин барьж өгсөн. Энэ их байшин, энэ их үйлс маань мөн л айлсуу та бүдний дэмжлэгээр Улаан Залмаа хорооны маань нэгүүлсэн сайхан сэтгэлийн үндсэн дээр болсон шүү гэдэг та бүдэд хэлгэл таатай байна. Баярлалаа та бүхэнд. Мэдээлэл хөтөлбөр үргэлжилж байна. Аймгийн гемтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс Монгол Улсын гемтэргээс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 19-р зүйлийн 19-ийн 3-р зал, Дүсийн тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 2-р, за 41-ийн 2-р залт аймгийн гемтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийг за ажиллах журмын 1-р хэсгийн 1-ийн 3, 1-ийн 3-ийн 3-р залтыг тус тус үндэслэн 2015 онд гемтэргээс урьдчилан сэргийлэх ажилд идэв санаачлалтад оролцсон хүмүүсийг урамшуулсан
шагналаа. За үүнд Гэрэлма Мөхтөе Амар Санаа Батхишиг Баяр Чимэг Мегмарма Эрдэнэ Зөлс Хватар Мөхтөл Мөхат гэсэн цагдаагийн албагчдад мөнгөн шагнал харин ажлын амжилтаараа бусдыгаа хошуужилсан. Олон нийтийн 8 цагдаад урамшуулал олголоо. За урамшууллыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэ нат цагдаагийн газрын баярын хурлын үеэр хүндэтгэлтэйгээр гарт тус юм а. За өнөөдөр 2015 оны 19 сарын 30-ны өдөр цагдаагийн газрын нийт бий үрэлтэн бас 2015 онд хийж үтээс ажлынхаа үр дүн хэлцээд бас тодорхой албагчдын шарын дурсамж нь заа үүний нэг албагчаар би одоо өнөөдөр Дахуулан гээд зөвхөн даргын жуу гэмтрэл урсын сэргийлэх зохицуулах зөвлөлд бас мөнгөний шарын дарга гэж сайнмэж байна. За өнөөдөр энэ баяр төвлөрийг үйл явдлыг тохиолдуулах бас цагдаагийн газрынхаа нийт бий үрэлтэн болон удирдлагууд хамт олондоо бас надтай мөр зэрэгцэн ажилтай нийт цагдаагийн газрын нийт албагч нартай 2016 онд ажил бүтээл хөтөлбөр төлө өндөр амжилттай үсэн өрөө гэдэг нийт хамдаалд өсөрөө. Ингээ 2015 онд цагдаагийн байгууллага албаа гэхэд 2015 оны ажил бүтээл өрнө өндөр сайхан амжилттай 2016 он хүртэл 2016 он тооцоолгоч. За 2015 онд бол цагдаагийн байгууллага нэлээдгүй бол ажлын өндөр амжилт, ажлын үр бүтээлтэй байлаа. За одоо урчсан байдлаар Дахуул аймгийн хэмжээнд гэмт хэргийн гаралтын тоо бол 10% бууралттай явж байгаа. За энэ 10% буурсан ажлын үр дүн байна бол албаа гэж тиймэн болон аймаг орон нутгийн удирдлагууд төрийн болон төрийнс байгууллагуудтай хамтарч ажилласны үр дүнд иргэдтэй хүрсэн ажил арга хэмжээг өргөн зохион байгуулж ажилласнаар ийм ажлын үр дүн гарч байгаа нь бол бахархууштай сайхан санагдаж байна. За тэгээ өнөөдөр бол цагдаагийн байгууллагаас бол энэ баярын хурал хуралдаж 2015 онд ажил хөдөлмөрөөрөө шалгасан хүмүүстээ улсын хурлын гишүүн хаяг хөрөө даргын шагналыг бол аймгийн засаг дарга иргэдийн хурлын төлөөлөгчдийн даргын шагналыг урамшуул байгууллагын аврагыг тодорхойлох гэх мэтчлэн бол олон шагналуудаар албаа агчид маань шагнаж энэ 15 оны ажлын өндөр амжилтаар л үтж байна. Цагдаагийн албаны шинэ хуулиараа олон нийтийн цагдаагийн ажилд нь ажиллаад одоо жил гаруй болж байна. Энэ хугацаанд одоо гэмт хэрэгээс урьдсан сэргийлэх зөвлөөр нөлөөдгүй ажлыг хийсэн. Гэмт хэрэгээс урьдсан сэргийлэх зөвлөөс олон нийтийн цагдаагийн ажилчдыг одоо урамшуулж шагнаж байгаад нь маш их баярлаж байна. Цаашид одоо бид нэр одоо эрчимтэй сайн ажиллана л гэж бодож байна. За Дархуул аймгийн амгалан тайван аюулгүй байдлыг сахин хамгаалах үүсэд нэр төртөө зүтгэж яваа цагдаагийн албагчдад баяр хүргэх зэрэгцээ олон нийтийн цагдаагийн гүйцэтгэж байгаа үүргийг улам нэмэгдүүлэх талаас нь гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл анхаарч ажиллана хэмээн онцллоо. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр ээлж дугаартай хамт тайсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяр та үзэгчтэй.